За, энэхүү багийн 3 дахь оноо. Эрдэнэцогт Толберт суларсан шүү. Жордан Толберт! 对，比较可惜啊，這地板球沒有傳，但是哦，你看主軸很明確哦，就是去做到。 Энэ тоглолтын эцсийн цэгийг саяны шидэлтээр тавьчлаа да. Нөгөө талаас Жордан Толберт за цагаан дээр авч байгаа. Энх амгалан Наан Толберт Судан эсрэг холын шидэлтийг гүйцэтгсэн Жордан Толберт. 對，他今天應該更多的任務是去防守好蘇偉。 Толбертоос баруун талаас авсан Жордан Толберт байрлалын даваад орцсон. Яа яа. За, хоёр дахь боломжийг бол их сайн үүсгээд байна да. Жордан Толберт. Жордан Толберт энэ тоглолтын анхны оноогоо цуврах ирэхгүй л болж байна. Жордан Толберт! 思考哦，看不能讓迪亞洛這樣子一直的去攻擊到籃框哦。我外圍的 Дөлгөөн бөмбөгөө таслуулсан. Жордан Толберт slam dunk хийж байна. Багийн дээр дамжуулалт ирж байна. Жордан Толберт хажуудаа нэг атгад зай гаргасан. Жордан Толберт өөрөө бөмбөгөө дуудаад авсан да Эрдэнэталагийн эсрэг гоё дамжуулалтыг өгсөн. 地板給進來，Jordan Tolbert。 За шидэлтээ алдсан. Сугар учир довтолгооны самбрыг авсан Толберт будах талбайг онгойлгоцсон. 蘇魯給進來，Jordan。 За, 87 сүүлийн тоглолт Монголиас бас л том хожигдлыг хүлээсэн дээ. Толберт төл дээр ажилласан довтолгоо амжилттай боллоо. Хоёулаа. Толберт за өөрөө будах талбай руу хумайд орсон. Бусдаар бол их тар болж ирсэн, нэгээр аваад ирсэн Жордан Толберт. За, гоё дамжуулалт, Батуйгийн оролт. Нэгээр явсан. Хамгаалтаас довтолгоог аль болох хурдан урд гаргах гэж байгаа алдаа болоод байна. Жордан их зоригтой шийдвэг. Тоглож байгаа Жордан Толберт Судан ялчгүй хоёр алдаа. 好，這沒有辦法跑開空間。這個中距離的嘗試， Jordan Бөмбөгийг салгаад авчихсан шүү. Энх амгалангийн дамжуулалтаар гарцаа. Золжаргалын эсрэг шахаад тоглоно. Бөмбөгөө дахиад алдсан. Эрдэнэцогт. За, Жордан Толберт мөнх чөдрийн эсрэг бие хүчээр илэрхийлсэн. 底水高吊。 Угсрал бол ер нь үзүүлэлтүүдэд маш ойрхон. Эрдэнэцогт үлдсэн дөө. Дэвин Уоррен хамгаалагчийн урдуур бие гэж Жордан Толбертод Миллер замаг тосоод хамгаалсан Жордан Толберт зай гараад ирсэн холын зай шидэлт нь амжилттай. 出來北米低抬不投，選擇再踩進來，再做身體對抗，有擋住，可是罰球以後主動進行包夾，是哦，差一點成功，但沒錯。那今天就是 Jordan Tolbert 的秀跑。 Өндөр хумж ороод бөмбөгний шилжилт бол их л гоё болж байна да. За, тэгээд бүр нэгээр довтолсон. Толберт Эрдэнэцогт 3 дээр суларсан. Багийн таах юм бол би бол шидээд шүү л гэсэн тохиог ээж дараалал өглөө дөө Толберт дундаас Дэвин Уоррен маргад хүн дээр хамгаалтыг хийж байгаа гоё дамжуулалтыг атгуулсан Жордан Толберт. Эрдэнэцогт Жордан Толберт өөрөө шидэхийг илүүд үзсэн Жордан Уоррен гоё дамжуулалт цувар очир нэг илүү дамжуулалтыг өгсөн Жордан Толберт. Толберт өөрөө алхамтыг орсон довтолгоо нь амжилттай болсон. Тэмүүлэнгийн эсрэг crossover хийгээд орсон ямар гоё шилжилтүүд явж байна. Энх амгалангийн шидэлт амжилттай. Мөрөн дээр ирсэн Миллер эсрэг контактан дээрээс зай гаргаад Толберт өгсөн довтолгооны секунд дуусж байгаа Жордан Толберт нэг татаж гараа. Гурван хэд байна. Уоррен дээр ямар нэгэн алдаа байхгүй. Жордан Толберт контактад довтолгоогоо алдсан өөрөө удаах боломжийг хийж байна. Сорочер холын тоглолт оролцуулсан. Толберт Дэвин Уоррен зайлан дээрээс довтолсон. Ард нь Толберт байлаа. За, тэгээд Жордан Дөлгөөн мөрөн гол өгсөн. За, яг л хувилбараа. Knights их хүнд дөрөвдүгээр үеийг гүйтгэх гээд байна. Дан Эрдэнэ дамжуулалт яа Жордан Толберт. 苏伟再給出來，Jordan Tolbert。哦，在第一節大部分時間，他反而還是領先的。飛米高吊籃下。哦，好球！這個籃下進攻抄到。今天戰神的失誤真的是太多了。第三節。 Самбрыг Warren шууд цаваад өгсөн нь эзэндээ ирсэн JT хоёр нь авсан. Явсан Ган Эрдэнэ гараанд гарч ирсэн байгаа. Толберт задлаад өгсөн. Энх амгалан 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Оноч болсон. За, энэ дээр. Ямар хайхрамжгүй бөмбөг алдлаа сая. Нельсон өөр Цогт. За өөр дээр хоёрыг татаад Толберт дамжуулалтыг өгсөн. Жордан Толберт их эвгүй байдлаар зодсон. Толберт. За буцаагаад Энх амгалан ахиад шидсэндээ энэ удаа Толберт мөнх хоёрын эсрэг өөртөө маш том орон зайг үүсгэсэн. Шидэлт. Өдөгийн эсрэг. За баруун дайраад орсон довтолгоо амжилттай. Жордан Толберт нэг догсон довтолгоо нь амжилтгүй өөрөө нэмээд ав. Дэвин Уоррен дамжуулалт Эрдэнэцогт дээр ирсэн, буцаагаад Толберт татуулсан. Жордан Толберт өөрөө дайраад орсон довтолгоо. 篮下这边要硬翻过来之后的前面的班提尔，班提尔直接硬撞上去，哎呀哟，这个球班提尔应该要慢慢的攻啊。那 Jordan Tolbert 麦卡洛哦，进到篮筐底下这个地方哦，其实包含就是 Tolbert 都对他是没有办法的哦。 Jordan Tolbert Өргөөд өгсөн JT Хожигчийн хүсэлтэд өндөр фокустай гарч ирсэн байна. Талбай дээр Jordan Tolbert Galloway хүчтэй За өөрөө ер нь одоо шидэлтгсэн. За энэ удаа дундын шидэлт хийсэн. Шинэ бүрэлдсэн бүрэлдэхүүн тамирчид бол үнэхээр нуруулаг байгаа юм байна. Нөгөө За их хэцүү байдалд орсон гол дүрдээсэн Жордан Толберт дундын зай шид. Хоёр тоглогч доороос заслаан тавиад хоёр завж руу гарч ирсэн Эрдэнэцогтын довтолгоо амжилтгүй болсон. Жордан Тол цаг алдалгүй ирлээ. Толберт за өөртөө зай үүсгээд дундын зай шидэлт нь амжилттай. Бусдаар бол тар болж ирсэн нэгээр хаяад ирсэн Жордан Толберт. 篮筐的这个攻击模式哦。哇，再来一下，回到了国王队手里，奥蒂，乔丹，这菲米再找一次分球之后给到 Jordan Tolbert，三分球进。 Гар татсан байгаа харагдаж байна. Толберт JT дундын довтолгоо. Хамгаалтын самбарыг Warren аваад урагшаас аваад өгсөн Jordan Tolbert довтолгоо амжилттай болгосон. Тэгээд талбай дээр тоглож байгаа баг нэг. За энэ үед Төлдөр 3 онооны шидэлт нь амжилттай болсон. Батмөнх 3 онооны жиргээтэй тоглолт Жордан Толберт бөмбөгтэй шахаад Жордан Толберт ижээсүгийн эсрэг Толберт доор дамжуулалтыг өгсөн суур очир түүнийг нь 2 оноо. Jordan Tolbert 中距离进的时刻，他可以自己投掉的。是没错。篮下这边 Jordan 我再给林彦廷。对，台新这边转换到了区域防守哦。 Заслан авсан. Толберт дундын шидэлт нь онортой болсон. 2 оноо. За баруундаа 2 голоор бөмбөгөө нууж гаргаад Толберт дээр их гой дамжуулалт гаргаад өгсөн. Жордан амжилттай хөдөлгөөнийг хүлээсэн Уоррен цаг алдалгүй доошо Жордан Толберт өгсөн. Хаштагер за гол Жордан Толберт хүлээсэн. Тоглолт Заслааны нөгөө талаар явсан Эрдэнэцогт дамжуулалт Толберт JT-гийн дундын шидэлт нь оновчтой болсон. 2 对，而且重点是这一波还消耗掉了20秒啊。对。篮底下这边的放篮。乔丹再一次的挑战篮下。迪迪想绕进来的时候抽掉，那前面 Jordan Tolbert 那个在后面，然后放掉哦。 78 95 харьцаатай 17 он үнзрүүтэй хожиглоо. Бөмбөгөөс буцаагаад Толберт шидэлтэн дээр үлдсэн Харштагер завжин дээрээс хариуг нь бүх байрлалууд дээрээ их зузаан боллоо доо. Туршлагатай тоглогчдыг энэндээ нэмдэг. Цогтлог үгсэн ярилцлагатаа Саруул Эрдэнэ хэр тамирчин бэ гэхэд зориулсан сагсан бөмбөгийн философи бол маш сайн тоглогч байгаа гэж хэлж байна. За Толберт хэн хоёр Ахмад хоёр бол өнгөрсөн жилийн плей-офф хоорондоо Цогт. За Эрдэнэцогт дамжуулалтыг Толберт руу өгсөн. Толбертын дундын зэн довтолгоо оновчтой болсон. За доор өгцөндөө эндээс бол ийм л дээ. Яваад орсон дамжуулалтыг Сугар очир татуулсан Сугар очир довтолгоогоо алдсан гэхдээ өөрөө довтолгооны самбарыг авсан. Довтолгооны секунд дуусч байгаа. Жордан Толберт болж байна да. Эрдэнэцогт дамжуулалтыг Толберт руу дагуулж гисэн гоё бөмбөний шилжилт.